Дэлбэрэлт сүүмбэрхэн жидэн энэхэн орчлонд ирсэн энэхүү баярт өдрийн мэндийг хүргье гэж ээж Цэцэгмаадаа төрсөн өдрийн баярын мэнд гэсэн хүндэтгэл хүргэн хүү баяр тогтоох мөнгө учир мөнгө хоёр алтан зул наруулан тэдний гэр бүлүүдээс гэсэн кегээлэг хүндэтгэл илгээснийг зориулахаар дахин залгаж байна. Байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан зусч байна уу та? Сайхан сайхан. Сайхан Цэцэгмаа эгч мөн үү? Мөн байна. За, Цэцэгмаа эгчтэй өнөөдрийн өлсийн өрөөлт өдрөөр өнгөт орчлонд хүмүүн зайг улам мэндэлсэн хүндтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр халуун баярын мэндийг нартад ирсэн нандин өдөр насан баярын мэндийг танд өргөн дэвшүүлье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Байхгүй, өөрөө хүүхдүүдээс л байдаг. За, тэгэлгүй яах вэ? Ээжийгээ бид их тэнгэр гэж мэгэнэм. Ээжийгээ бид их дэлхий гэж мөргөнөм. Ээжийгээ бид эх наран гэж дулаацнам. Ээжийгээ бид эрх саран гэж эрхэлнэм. Ээжийгээ бид үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ээжийгээ бид үнэн хайр гэж биширнэм. Элбэрэл цөмбөрхөн ижидэн энэ ертөнцөд ирсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эрүүл энх саруул сайхан энх явж мөнх жаргаарай. Урт удаан насалж, урт удаан үрс үе хоождоо сургаалан хайрлаарай. Хайртай шүү ээжээ. Танийгаа уурлуул гомдоож байсан бол үрсээ уучлж өршөө гэж таны үргэлжлэл хүргэн хөө баяр тогтох мөнх очор мөнх баяр алтан зул болон тэдний гэр бүлүүдээс гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Үр хүүхдүүддээ улам аз жаргалтай эрүүл энх байхыг хүсье. За, тэгэлгүй яах вэ тэр тэгш сайхан ерөөл дэлгэр сайхан биелдэг бай. Тэгээд дэлгэр сэтгэлд ичидээ нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За, ээжийгээ бид үлэмж мэргэн гэж сонсном. Ээжийгээ бид үлгэрийн тагна гэж дуурайнам. Ээжийгээ бид гэр минь гэж яарнам. Ээжийгээ бид гэгээ минь гэж тэмүүлнэм. Ээжийгээ бид эдгэл минь гэж зүтгэнэм. Ээжийгээ бид цацал минь гэж загнуулна. Эрдэнэ сайхан ерөөлөөр бид таныхаа энхэр үрс болж заяасан байна ээжээ. Уургаан шимэлж өсгсөн таныгаа бид ухаанаа шавхаж жаргая да ээжээ. Хүмүүн төрлийн буянаар би таныхаа хүргэн болон учирсан байна ээжээ. Хүслэн шивжиж хөтөлсөн таныгаа бид хайраар дээжилж жаргая да ээжээ. Олдошгүй зээний оноонд бид таныхаа охин өр болон мэндэлсэн ээжээ. Өөрийгөө мартаж зүтгэсэн таныгаа би өрөөлөөс дутуугүй жаргая да ээжээ. Хорвоод ямар багтахгүй гэх биш дээ. Хосгүй бурхан ичимэн та урд наслаарай. Дэлхий ямар даахгүй гэх биш дээ. Дэндүү буянтай ичимэн та дэргэд минь эрүүлэг урт удаан хамт байгаарай. Хайртай шүү үрсэн тандаа. За, тэгээд сайн сайхан бүхнийг эрхэмлэн байж танд хүсье эрүүл энгэс саруул төвшин урднаасаа удаан жаргаж уужим сайхан хорвоодоо та минь урдын туушгээ дэлгэр жаргаарай. Урт удаан наслаарай, эрхэм сайхан дэлгэр жаргалаар дурсамж дүүрэн сайхан баярлаарай, та баяртай. За, баярлалаа. За, дэлгэр сайхан бүхнийг эрхэмлэж хичээж шүтэндээ зориулсан үрсийнх нь буян өнө мөнхөд дээр түгэ.